За яа. Тэгэхээр яг нэг жуулчдын зориулаад мөнгө. А, энд юу вэ те? А, энэ хоёр энийг хийх юм. Зарим юм. Лам чинь. Энэ хараа гişүн хөлдөөгчөнд ингээд мөстэй кола гарan заяа. Аа, за. Мөснийх нь машин энэ байна. Аа, за. За. Энэ хөөрхөн дөнгөөд идэм юм аа. Ер нь жуулчдад ирэхэд нь яг мөсийг нь хангалттай гоё юм тий. Энэ болохоор Халуун өдөр бол лаах юм байна тий. Баруун зүүн тал дээр эсэ холимог займаг гаргана. Эсвэл бол тус тусдаа сүйт Би тамхи алхацсан байгаа. Тэгээ ингээд нэг энэ авигаа ингээд дөнгөөд идэм юм аа. Аа. Мөстэй дан ийм аягч зарна эсвэл мөстэй колач зарна, мөстэй займагч дан мөстэй ус бас авдаг хүмүүс. Кола ууж чаддаггүй хүмүүс. Халуун чинь яг амьсгалахын аргагүй халдаг шүү дээ. Яг тийм үе бол нь үдээд байх хэрэгтэй даанч энэ жил байхгүй. Тэгээд нэг Аа, гараа штэ удахгүй штэ. Халахгүй. Уг нь бол зуны 3 сар энэ зөвхөн тоглоом ажиллуулахын хажуугаар займаг кологоо ингээд тул. Манай энэ бас Гоё газар байна шүү. За, манайхаа ингээд манай Буйнагийн газраар үйлчлээрэй. Аа. Бид өнөөдөр үнэгүй тоглолцтой уучлаарай. Муугийн бол ирээд ирсэн. А, тийм үү? Муугийн ачаа хоёр бол ирээд ирсэн. Вов, тэрийг ор. Энэ унтраа. Аман одоо ард унтраа. Ямар нэг юм байна. Тэгээ улирлын чанартай байсан. Зүгээр гоё гоё гоё. Би бол аймар гоё бахархаж байна. Яг нөгөө нэг нүдээрээ ирж үзээгүй хүн чинь шал ондоо шүү тий. Олон жилийн дараа ирсэн. Ирээд үзсэн чинь гоё биш үү? Аймар VR 360 game гээд. Аа. Оли авчмаар байна. За, ойлын яг тэгээ ямар ч байсан нэг гоё л байх хэрэгтэй. Энэ бол баян ажиллаад байгаа тий. Наа чи бол аймар. Тэгээ ганцхан ажмаа өдөр шөнөгүй ингээд аймар ганцхан. Би чи энийг ажиллуулах гэж боо юм болно шүү дээ. 3 4 дээр яриад. Би бол тийшээ ганцаараа эзэж ирэхгүй. Хүнсний худалдаа зүгээр ундаа ус одоо жижиг бүх юм юм дотроо зарж байгаа. Тэгээд доошоо моошоо хамаагүй юм. Тэгээд гадаанаа хүүхдийн унадаг нөгөө 5000 ингээд унадаг машин бүгдийг нь ажиллуулдаг. Ганцаараа өөрөө ажиллаа. Яа. Тэгээд эзэн шаахгүй байнгын онгорхой. Би бол мэн чадахгүй. Тэр чи зунжгаа хаалтай хүүхдийн баяраар нэг наад нэг онгой тэгээ болоо. Чи ерөөсөө 3 4 сар ингээд Аваалж чадсан шүү дээ. Аймар аас тий. Тийм үү те. Энэ чинь юунд сувлуур дээр ганцаараа аймар сувлаа. За.